Сайн байцгаана уу? Танд өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгээ зөвхөн энэ бичлэгийг өргөх болтугай. Тэгээд энэ өдрийн залбираад хэлье. Хари улаар дөрөв зааваа. Таны нэр авнаар дурсагдаг болтугай. Таны хаанчлал өргөх болтугай. Эзэмнээ одоо амнаас гарах үгийг минь таньд татгаж байна. Тэгээд эзэмнээ хамгийн гол нь эзэмнээ яг юу хэлэх юу яах ёстойг сайн мэдэхгүй би бол багш биш, монголч биш. Эзэмнээ мэдүүлгийг сонирхуулахыг хүссэн зүйлээ бол хэлээрэй гэж тунгааж байна. Ариун сүнсээ та бидний өдөртөнд олдохгүй. За тэгээд та бүхний өдрийн мэндийг хүргэе. ертөнц бүтээгдсэн цагаас эхлээд Бурхан үнэхээр хүмүүсийг хайрлаж, хамгаалж, мэндэгнэж ирсэн. Бас вирус гарч ирсэн гэх юм уу? Тэр нь болохоор юу гэсэн бэ бол бардамнал байсан, онгорлт байсан. Бүтээгч үнэхээр агуугаар хүнийг бүтээсэн, ертөнцийг бүтээсэн учраас тэр бүтээлүүдийн агуу дундаас нэгэн тэнгэр элч унсан байдаг. Тэр тэнгэр элч хит их бардамнаж өнгөрснөөс болоод мэрэгэн цэц ухааны цагаас нэгээр тэнгэр рүү унсан байдаг. Гэтэ унахдаа тэнгэр элч нэрийн 3/1-ийг нь аваад хулигтаад хуураад доош унсан байдаг. Тэгээд тэнгэр элч унахдаа бас зөксөлгүй хүн төрлөختнийг гим нүгэл рүү уруу татах тэр бүхий л арга замыг Бурханаас холдуулах арга замыг хийсэн бөгөөд хүн бардамналаар дамжин Бурханаас улам холдох, нүур буруулах амьдралаар явах талаар Библи хэлдэг. Тэрч бүтээл хүн ингээд хэдвгийг бардамнаж, бусдын ингээд буруу гэж бодож, бусдын ингэж үүсгэж, бусдын хайрлага болсноос болоод тэдгээр хүмүүс хаашаа чиглэсэн бэ гэх юм бол бүр ижил хүүстэн болох талаар Библи хэлсэн байдаг. Өнөө үед хамгийн ихээр шинжлэх ухаан хүртэл байж боломгүй гэдэг зүйлийг нүгэл одоо энгийн үзэгдэл дээрэс нь бүх хүмүүст байж болно. Хүний эрхчлөө гэдэг зүйлээр ярьж байна. Тийм үнэхээр Бурхан хүнд эрхчлөө гэсэн. Та надтай хамт амьдрах уу? Та диваажинд амьдрах уу? Та танд амьдрах уу гэдэг эрхчлөөг Бурхан бидэнд өгсөн. Бурхан бид бүгдийг хориглоогүй. Бурхан бид бүгдийг өөрийнхөө хүслээр амьдрахыг хүссэн. Тийм ээ. Тийм болохоор энэ эрхчлөөгөө бид нар Бурханд зүй зохистой ашиглах ёстой байсан боловч энэ эрхчлөөнийхөө төлөө бид нар ёр муу бузар бүхнийг хийх болсон. Яг л хин нэг ирэнгүүтээ чи чаддсан бол тэр хүүхдэд зодтолцох гэж хэлэнгүүт бид нар би дийлхийм чингээ тэр хүний үгэнд хууртаа тэр хүнтэй зодтолдохтой л ижилхэн тийм тэнийг гимгүү буруу зүйл хийж байгаагаа бид нэр ингэж амьдралдаа олж харж болно. Тэгэд жишээлбэл одоо хамгийн том итгэл гэх юм бол одоо христэтгэл байгаа, буддист тэгээд лалын шишин байгаа. Тэгээ энэ бүхэн дээр ингээ ярангуй тэр унсан тэнгэр элч байгаа шүү дээ. Унсан тэнгэр элч бид нар бол мэрэгүү ухааны тэнгэр элч Люцифер байсан гэдэг байхгүй байсан. Харин тэр унаад сатан болсон. Сатанизм гэдэг зүйл нь юу гэх юм бол эрэгчлөөг тэргүүнд тавьдаг. Бурхан хүнд эрэгчлөөг өгсөн. Харин тэр эрэгчлөөгөөр дамжуулж сатан хүмүүсийг унгасан. Тийм болохоор тэр эрэгчлөөг голчилдаг. Эрэгчлөөн дээр үндэс суурьад тавьдаг. Чи эрэгчлөөтэй байвал ямар ч нүгэл үлдэж болно гэдэг. Чи эрэгчлөөтэй учраас ямар ч нүгэл үлдэж болно гэж хэлдэг. Тэгээд зогсолтгүй архитал, тамхитал тэдгээр зүйлүүдээр хүмүүсийг уруу татдаг. Гой ганган сайхан хүний махан биеийн хүслийг уруу татдаг. Өдөөдөг, батраадаг. Мэдээж эмэгтэй хүн, секс, бэлгийн амьдрал тэдгээр бүхий л муу мухай зүйлсүүдээр хүнийг уруу татаж, хүнийг Бурханаас холдуулдаг гэсэн. Тэгвэл буддист итгэлийн талаар дээрээ буддист итгэлийн талаар бол луу гарч ирдэг. Гэтэл анх сатаныг юу гэж зөвлөдөг вэ гэвэл луудаа зүрлдэг. Библи сатаныг луудаа зүрлдэг. Учир нь хүн унахаас өмнө могой хөлтөө байсан гэдэг. Хөлтөө буюу луу байсан. Харин Бурхан түүнийг хүнийг унахснаас нь болоод тэрнийг мөлхөө амьтан буюу могойтой зүрлдэг. Могоо хоёр хилтэй, могоо хоёр хил ингээ хуваагдсан байдаг шүү дээ. Хүнд нэг зөв юм ярьдаг. Энэ чинь ста зөв чи өрөөгт чи ста баяжин гэж хэлээд харин хариуд нь чиний өргөөхт өөрөө удмын чинь би хулгаална гэд нөгөө хэлээрээ өөр юм ярьж байдаг. Артаа нэг юм төлөвлөж идэг гэсэн. Сайхан дүрсгсэн боловч үгүй уушлаарай тийм байхгүй шүү. Тэр сайхан байдгүй шүү. Гим нүгэл рүү ороод иддэг. Одоо та хэрвээ лам хүн бол биднээс та нүгэл үлдчихсэн үү? Та амьдралдаа буруу зүйл хийжсэн үү? Хэрвээ хийжсэн бол та тайвшрлаа хаанаас авдаг вэ? Залбирлаар, магтаалаар, итгэлээр хаанаас авдаг вэ? Харин Христ итгэлийн хүмүүс бид нар хаанаас авдаг вэ гэвэл цагламаа дээр зовлогдсон Есүс Христ бид бүгдийн гим нүглийн төлөө өөрийн хүүг цагламаа дээр зовлогдож бидний хамгийн үнцэнтэй хамгийн хайрладаг тэр хүү бид бүгдийн гим нүглийн төлөө шийтгүүлсэн. Энэ нь зүрх сэтгэлээрээ би
өөрийгөө хохирдуулж, бохирдуулж, өөрийгөө завааруулсан тэр нүглийг өөрөө хүртгэхээс илүүтэйгээр миний хамгийн хайртай нэгэн, миний хамгийн хүсдэг, тэмүүлдэг миний хайрт Есүс Христ энэ шийтгэлийг авч байгаа надад бүр илүү хүн дээр тусдаг. Тийм болохоор бүр илүү хүн дээр Бурханаас тасалдаг энэ нүгэл гэдэг зүйлээс хол амьдрахыг хичээдэг. За тэгээд өргөжлүүлээд ярих юм бол одоо энэ би буддизмын талаар би буддист хүн байсан. Би бүр үнэхээр сайн буддист хүн байсан. Би бэлтгэдэг байсан. Би одоо нэг сүнсээрээ гарах гэдэг зүйл зүүд биелдэг. Тэгээд ширэгийн хидид номыг уншиж ийсэн. Тэгээд буддистийн буддагийн өөрийнх нь түүх намтрыг уншиж ийсэн. Ерөнхийдөө манай өвөө будда хүн байсан. Буддист хүн байсан учраас би үн залгамжлал гэж ярьдаг байла. Өдөр болгон уулан дээр очиж залбирдаг, мөрөгдөг, ном уншдаг, бэлтгэдэг байла. Гэтэ энэ бүхний би бас яад басан бэ гэвэл сэтгэл мэдрэмжийг буддист сэтгэл биднэрт хамгийн гай тулгалдаг 3 зүйлийг нэрлэх юм бол нэгт нь болохоор мэдрэмжгүй болох гэж хэлдэг. Мэдрэмж хэрвээ таны хүүхэд та өөрийгөө нэг бурхны байр суурьнд тавиад үзэх юм бол таны хүүхэд ямар ч мэдрэмжгүй бол ямар ах вэ? Уйлдаггүй, зарлдаггүй, өргөлж тайван, намлаг яг танд гоё л байх мөрөөдлийн хүүхдэл болох байх. Тэгвэл баг өстой яадаггүй, идэггүй. Гэтэ энэ байдал ингээ өргөжлээд удаад байх юм бол та бодоод үстэй таны хүүхд инехгүй, уйлахгүй, уурлахгүй тэр мэдрэмж байхгүй байх юм бол ямар гүнхтэй гэр бүл болох вэ? Би хувьдаа хүүхдээ уйлдаг, шантардаг, бүтлгүүдээ ааваа би чадахгүй байна, ааваа туслаад өгөөч гэж хэлж яхад би баярлна. Яг л миний үр хүүхэд надад тусламжгүй би баярлна. Миний хүүхэд шантраад бүтлгүүдэл би баярлна. Тийм болохоор буддист биднэрт юу гэж заадаг вэ? Сэтгэл мэдрэмжийг хордог, сэтгэл мэдрэмжгүй болгоё гэдэг нэг талаараа энэ их буруу. Яг л бид бүх сэтгэл мэдрэмжтэй байхдаа бид нэр цөхрөх гэдэг мэдрэмжийг авдаг. Тэр цөхрөх мэдрэмжийг авсны дараа цөхөрж байгаа хүмүүстэй бид нэр хэрхэн зөв харьцахыг мэддэг болдог. Харин бид нэр цөхрөх гэдэг мэдрэмжийг аваагүйсэн бол үнтэйс л муухай харьцдаг гарууд ахаж магадгүй л. Ийм хэмждэг байх те. Тэгээ муу нош өөрийнхөө муудаа л арх ууж байгаа ингээд. Гэтэ ихнэр хүүхдээ алдчихад, ослоор алдчихад ууж байгаа хүмүүс өндөө байдаг. Өөрийнхөө хүсэл мөрөөдлийн сүрчээд ууж байгаа хүмүүс өндөө байдаг. Араараа тавиулчаа ууж байгаа хүмүүс өндөө байдаг. Тэдгээр хүмүүсийг уухын болохгүй гэж хэлж болохгүй. Айгуул бурхан биднийг хайрлсан. Бурхан биднийг үнэхээр хайрлсан. Есүс бүр арх уудаг байсан гэж бодлоо. Есүс уудаг байсан. Есүс хүмүүстэй цуглардаг байсан. Гэтэ Есүс юу гэвэл нүгэл үлддэг байсан. Есүс нүгэлтнүүдтэй орчдөг байсан, янхнууд дээр орчдөг байсан, татвар хураагч дээр орчдсон. Сүүлдээ бүр Есүсийг одоо ингэж ярих юм бол над Есүс зүгээр нэг мэрэгчин байсан штэ гэж хэлж байгаа хүмүүс зөндөө байдаг. Яагтвэл Есүс хамгийн хүнд давхрын, хамгийн хэцүү ядарсан туйлдсан тэр хулгайнууд дээр очиж тэр газар бурхны хаанчлалын талаар тунгалдаг байсан. Тийм болохоор хүмүүс Есүсийг муугар хэлдэг. Чи хамгийн сайныг нь авахыг хүсэж байгаа бол хамгийн сайнаар хөдөлмөрлөх хэрэгтэй гэдгийг бид бүгдэд заадаг, хөдөлмөрлөдөг байсан. Есүс үнэхээр хамгийн сайныг нь яаж авахыг бид нар зааж өгсөн. Есүс дагалдагчныхаа хөлийг угаасан, Есүс ядуус дүүлчилсэн, Есүс хамгийн сайн нь бол бурхан. Харин хамгийн сайн нь яаж болох юм бэ гэх юм бол өөрийгөө даруусгаснаар энэ замд хүрд юм а гэж. Тийм болохоор дагалдагчны гэсэн би яаж хамгийн агуу нь болох вэ? Би яаж хамгийн агуу болох вэ гэдэг талаар дагалдагч нар ярих үед Есүс үйлчил гэж хэлж өгсөн. Үйлчил. Хэрвээ чи үйлчлэх юм бол миний дагалдагчулчднаа нэгс чи бусдаас илүү агуу болно. Тэнгэрийн байр суурь эсэргээрээ доор байх тусам улам дэшээ гардаг байр суурь гэж нэгсдэ хэлж болно. Тэгээд за би юу ярих гээл анхаарч байгаа сарнчлаа. Тэгээд уучлаарай. Тэгээд гол миний хэлэх дөрөв очие. Сүнс миний сонсож өгөөрэй. Тэгээд миний гол хэлэх гээд байгаа зүйл бол юу гэх юм бол буддист итгэл намайг бардам онгороо үнэхээр стандарт өстэй болгосон. Үнэхээр би гэдэг зүйл дээр амар төрөлдөг байсан. Эго дээр эгог минь хижээдэг байсан. Би мундаг, би лаг, би сүнслэг гэж. Тэгээд хинхихт их тэр нь дэлгэрснээс болоод юу болсон бэ гэх юм бол би л бурхан гэдэг ойлголтоос. Би л бурхан. Би л хамгийн биш. Би л хамгийн мундаг. Би л хамгийн сайн. ертөнцид намайг тойрч ирдэг. Би байхгүй л ертөнцид ямар ч утга учир байхгүй гэж боддог байсан. Гэтэл Есүстэй уулзснаас хойш юу болсон бэ гэх юм бол Есүс тэр бодлыг минь өөрчилсөн. Харин чи бусдынхаа төлөө өөрийгөө зориулаарай. Чи бусдынхаа төлөө амиа өгөөрэй. Чи бусдыгаа хайрлаарай. Чамайг бусад хүмүүс хайрлсны ачаар чи одоо энд байгаа шүү. Эцэг чинь золиосны ачаар чи энд байгаа шүү. Ээж чиний төлөө хуруу хумсаа хөдөлгөж чи одоогийн байгаа шүү. Ах чинь чамайг асар шандаагүйсэн бол жалидийн буруу замаар явсан байгаа шүү. Ах чинь чамайг чигдүүлээгүүл жалидийн арх тамхинд ороод алга болох байсан шүү гэдэг зүйлүүдийг ингээд амар олон тиймэрхүү сануулгыг бурхан ус өгч ийсэн. Тэр үнд үнэхээр талархууштай, хайрлууштай.
За тэгээ буддист итгэл нь нэгсэн долоо тэнгэрээс унсан гэсэн шүү дээ. Тэгээд Адамыг ингээ хорлсон гэдэг. Тэгээд тэрнээс болоод могоо болж байгаа. Могоо хоёр хэлээрээ хүмүүсийг сайн маринга мууруу хуруу татдаг гэж хэлсэн. Тийм ээ. Буддист итгэл бол бодолч хуурмаг. Тэгээд одоо та нар ярих юм бол буддист итгэл хинду итгэл тэгээд энэ тэрөө салаад. Гэт энтгийн бурхтыг харах юм бол үнэхээр цэнхэр өнгөтэй нэг тийм ён гэрэлтэй олон гартай энэ нэгсэн атмын тесрэлд орсон мутац хүмүүсийг байх ёстой хоёр гартай хоёр хөлтөөгөр бурхан бүтээсэн байхад тэнд дөрвөн гартай хоёр хөлтөө нэгсэн тийм байгалийн бус гаж ирэмдэг зэрэмдэг харуулахыг хичээж байгаа. Бурхны бүтээсэн тэр төгс зүйлийг ирэмдэг зэрэмдэг болгохыг хичээж байгаа. Тийм болохоор буддист хүмүүс өөртөө нэгэн төрлийн сүнсийг оруулаад бурхны сүнсийг оруулдаг гэж нэрээд. Гэтэ дэлхий Библи биднэрт өгдөл энэ дэлхийн бурхан нь өөрөө муу эрийн тэр унсан сахиусан тэнгэр жилдэг. Библийн дэлхийн бурхныг сатан гэж хэлдэг. Тиймдээс бид нар энэ дээр хууртаж болохгүй, энэ дээр бид нэр буруу замаар орж болохгүй. Тэгээд тэр сатан юу гэж хуурдсан бэ гэх юм бол бид бүгдэд байгаа тэр хайрыг үгүйсгээ зогсохгүй тэр бурхны баталгаатай хийсэн бидний дүр төрхийг хүртэл чөтгөрийн болгож өршлөө. Хэрвээ та буддист итгэлээр яваад тэр бүхний ингээд тойроод сайн харах юм бол тэдгээр хүмүүсийн дотроос хайр харагдахгүй. Тэдгээр хүмүүсийн дотор таны өмнөөс золилт гэж байхгүй. Харин Есүс бид бүгдийг Библиэлд юу гэж дууддаггүй гэвэл та нар над дээр ирж хурж ир. Би та нарыг үнгүүгээр хоолны үнгүүгээр ундаалъя. Би та нарыг мөнх амьд хөтлөе. Учир нь надад золилт нь байна гэж хэлдэг. Есүс нүгэл үлдээгүй харин бүх хүн төрлөختний нүглийг загламаа дээр цовдлсон. Тийм болохоор Есүс золилт нь байгаа. Есүс таны төлбөрийг таны төлбөрийн үлийн үрийг үүрэх төлбөрийнх нь золиос нь байгаа. Тэр бол үхэл. Үхлээрээ Есүс таны бүхий л нүглийг уучлж чадна. Тэр золилт нь Есүс бурханд байгаа. Тийм учраас Есүс бурхан баг. Тийм болохоор энэ бүхэн боломжтой болсон. Тийм болохоор та бурхан дээр очиороо ямар ч нүгэлтэй ямар ч хүнд хэцүү хүн үнэхээр гимшээд бурхан дээр очих юм бол бурхан тэр хүнийг шүүмжлэхгүй харин бурхан өөрчилж ховсож чадна. Харин бурханы үгсвэл мянган зөвхт хүн гимснээс илүүтэйгээр нэг буруут хүн. Нэгэн буруут хүн гимшиг үед тэнгэрт баяр хөөр болд юм аа. Тэнгэрт найр болд юм аа гэж хэлдэг. Тийм үнэхээр тэнгэр бид бүгдийг хүсдэг гимшээсэ гэж. Оюун санаа бодол нь өөрчлөгдөөсэй гэж. Гимшиг гэдэг нь оюун санаа бодлоо өөрчлөх ёстой гэсэн үг. Бид бүгд энийг зөв гэж бодож исэн бол уучлаарай энэ буруу гэдгийг хүлээн зөвшөөрөх ёстой гэсэн үг. За тэгээд 3 дахь нь болохоор лалын шашин байгаа. Тэгээд лалын шашин юу гэж ярьдсан бэ гэх юм бол лалын шашин бол Библиэс ерөнхийдөө хамт явж байгаад салдаг байгаа. Яг тэгвэл Библи хуучин гэрээ Авраам гэд Есүсийг хүртэл өгдөг. Гэтэ Есүсийн загламаа дээр харийг аваачдаг байгаа. Есүс загламаа дээр цовдлогдог болгоод үннийг гуйвалдаг байгаа. Есүсээс 400 жилийн дараа Есүсийн шавнар болохоор Матай, Лук гэдэг Библийг дэрэгдээс нь харж бичсэн байдаг. Та хэрвээ Библийг анх удаа уншиж байгаа юм бол Библийн 4 ном яг ижилхэн байдгийг боддоо. Зүгээр дөрүүлээ ингээд хуулцсан юм шиг Есүс тэгж амьдэрсэн, тэгж амьдэрсэн, тийм ариун байдлаар амьдэрсэн. Есүс тэгж тусалсан, ингэж тусалсан, Есүс ингэсэн тэгсэн. Есүс хайр дотор амьдэрсэн. Есүс хайрыг хүмүүст үзүүлсэн, харуулсан, гэрчилсэн, нотлсон, хайр үнэхээр эрх чөлөөтэй байдаг гэдгийг Есүс харуулсан. Тэгтэл тэр 4 номоос дараа 400 жилийн дараа бичсэн тэр хүн сахиусан тэнгэртэй уулзсан байг Габриэл гэдэг хүнтэй уулзсан гэдэг. Габриэл болохоор бурхны тэнгэр элч гэж Библиэлд хэлдэг. Гэтэл тэр Габриэл гэдэг нь болохоор нэгсдөө бид нар Библиэлд бас сатаныг юу гэж хэлдэг вэ? Тэнгэр элч мэд өөрийгөө гэрэлт илж болгож харуулж чаддаг гэж хэлдэг. Тэр ч битгий Йов номон дээр бүр сатан өөрийгөө бурханд үзүүлэхээр бурхны оршихуй дотор орсон байгаар харуулдаг ус. Тэр энэ юу гэж бол бусад тэнгэрэлч нар сатаныг олж харж чадхааргүйгээр сатан өөрийгөө тэнгэрэлч энэ дүрээр хувиргаж чаддаг гэсэн үг юм аа. Тэгээд Мухаммед гэдэг хүн хаан мэдгүй нэг уулан дээр нэг сахиусан тэнгэртэй яриад тэр зүйлийг ингээд бичээд яасан байгаа, тэмдэглэсэн байгаа. Гэтэ буддист христ итгэлийн хамгийн агуу зүйл нь юу гэвэл бид нэгсэндээ юу гэж бий төрсөн нэг тийм гараараа бүтээсэн бурхан гэж байдаг. Гараараа бүтээсэн ямар нэгэн тийм зүйлийг бид нар бурхан гэж итгэдэггүй, мөрөгдөггүй, болдоггүй. Яа тэгвэл бурхан та бид бүгдэд юу гэж амсан бэ гэвэл та бүгд гараараа битгий ингэж юм хийгээрээ. Учир нь бурханыг бүтээх боломжгүй, бурхан бол бүтээгч юм аа гэж хэлсэн байдаг. Тэнгүүд буддист болохоор бүтээдэг. Тэнгүүд лалынхан болохоор нэг юм дөрүлжин юм дээр очиод мөргөөд идэг. Бид нар өөрснөө болохоор бид нар ямар нэгэн тийм хөшөө баримл урсгал хийдгөө хаа гэж хэлдэг бол нэг тийм дөрүлжин юмд очиод мөрөгдөг. Энэ бол үнэхээр бурхныг үл алдаршуулгатай нийцж байгаа зүйл юм аа. Тэгээд тэр тэнгэрлэгч бид бүгдийг юу гэж сатан бид бүгд юу гэж урж байгаа юм бэ гэх юм бол би бол бурхны тэнгэрлэгч байна.
чи ингээд надад итгээ аллаагаад итггүй бүх хүмүүсийг аллаа гэд өөрөлдвөл нэгс нэг хүчтэй тийм шашны сүнсээр хүмүүс рүү товтолж байгаа. Тийм болохоор аллаах итгэлтэй хүмүүс Христ итгэлтэй хүмүүсийг хавчдаг, шахдаг, алахыг хичээдэг. Энэ бол нуулгүйгээр л үнэ. Аллаах итгэлтэй, муслим итгэлтэй хүмүүс дээр очих бол Христ итгэлтэй хүмүүс амьдрахад хэцүү байдаг. Харин Христос итгэлтэй хүмүүс муслимчууд амьдрдаг. Яг бол бид нар хүндэлдэг. Бид нарыг хүндлээрэ гэж хэлдэг. Тэр хүн буруу байх нь, хэцүү байх нь хамаагүй бид бүгд тэргээр хүмүүсийг хүндэл би буддад итгэдэг хүмүүс таартай. Учир нь тэр хүмүүс зөв. Харин тэр хүмүүс юунд хуурдаж явж байгаа вэ гэдгийг би энэ удаар хэлэх гэсэн. Унсан луу. Яагаад одоо Chinese гэх юм бол хятад луунд итгэдэг. Хятад лууг шүтдэг, дахин шүтдэг, лууг бурхан мэд дахин шүтдэг. Яагаад вэ? Хятадуудад Христ Библийг унших боломжгүй, номлох боломжгүй, хориотой байдаг. Библи аваад бүр үнхээр их баярлдаг хүмүүс нь уйлдаг. Яг бол тэр улсад луугийн эзэмшил тэнд орсон асар олон хүмүүс байдаг. Тэр лууг л дахин шүтэж хайрлах хэлдэг. Буддист сэтгэл муутай гэдэг. Луу бол унсан сахиусан тэнгэр гэж Библи биднэрт хэлдэг. Дараачийн удаа нь юу гэх юм бол сахиусан тэнгэр мэт өөрийгөө харуулж чаддаг гэдэг муслим итгэлтэй ах дүүнэрс дэлгэд бас энэ нь тийм юм аа. Тэгээд энэ хоёр зүйл нь ингэж хоёулаа ингэж Бурхны унсан сахиусан тэнгэрт хоёулаа холбогддог баг. Хамгийн том хоёр итгэл ингээ холбогддог. Бөө удган дараачудаа ингээ орлох юм бол бас холбогддог баг. Унсан сахиусан тэнгэр чөтгөрүүдтэй холбогддог. Тэгээд тэр бүхнийг ингээ нарийнээр сайн судаад ирэх юм бол бид бүгдээс юуг харамлаж нуух гад ингээ хичээгээд байгаа юм бол сүнс бол бид бүгдэд баяр хөөр аз жаргал амар амгалан өгдөг сүнс бол ариун сүнс. Ариун сүнс. Тэрний төлөө бид бүгд хичээгээд хөдөлмөрлөөд тэрнийг хайгаад байгаа. Харин тэр хайж байгаа зүйл нь хамгийн дээдлийн хэцүү шургуулганд биш. Зүгээр л бид бүгд доош гомх хийгээд би чадахгүй, би болохгүй, би бүтэхгүй. Та намайг зам зааж өгөөч. Та өөрийгөө мэдрүүлж өгөөч гэдэг гээс эхлэн гэж бодож байна. Хоосноос өсгөлөнгөөс. Тийм болохоор бурхан танд хамт байгуулдгаа. Тэгээд өргөлүүлээд иймэрхүү сонирхолтой бичлэгнүүд үзхийг хүсэж байгаа бол like and subscribe гэдэг аахгүй. За баярлалаа, баяртай тэнийг бурхан ивэх болтугай. Үнэн үргэлж яддаг цаг нь болох үед Христийн алдар бүхэнд харагдуулна. Амин. Бурхан тэнийг ивэх болтугай.